Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Placebo effect. Жохон багт чинь толгой өвдөхөд витамин С уулгаж зүгээр болгож, өвдөх тохоогоо шалбалахад чинь өвлөөж зүгээр болгож байсан уу? Тэгвэл энэ нь placebo effect юм. Placebo effect нь өвчтний итгэл үнэмшлээр тулгуурлаж, өвчтний тэрхийг хуурч, таны тэрх болон биеийг хуурамч эмчилгээнд итгүүлж эмчилдэг эффект юм. Нэгсэндөө таны оюун ухааныг хүчирхэг гэдгээ хэрэгсэл болгож ашиглаж байгаа гэсэн үг. Харвард их сургуулийн нийтэлснээр шинжлэх ухаан өндөр өгсөн өнөө цагт placebo effect нь уламжлалт эмчилгээтэй адил зүйл гэсэн байдаг. Placebo effect нь холестериныг бууруулж хавдрыг багасгахгүй ч өвчтний өвчнөө мэдрэх мэдрэмжийг байхгүй болгодог гэж үздэг. Placebo effect-ээр хүүхдийг өвдөхөөр нь чихэр өгч идгээж, данд явсан цэргүүдийг давстаа ус өгч идгээж, хүнд өвчтөй өвчтнийг витамин өгч идгээсэн case үүд байдаг. Тийм дуусуулсан ч өөрийнхөө биед хэрэгтэй юм болно гэж уух нь таны тархи болон биед санаар нөлөөлөхийг уг эффект харуулдаг. Танд placebo effect тохиолдож байсан уу?